Голомт банкны хувьд харилцагчдын итгэлийг болон хамтралыг маш сайн авч явж чаддаг учраас Голомт банкнд итгэдэг тэр нөгөө томоохон компаниуд гэж нэрлэдэг байгаа corporate компаниуд маань жижиг дунд бизнесүүдэд туслахад бэлэн байгаад байгаа. Тэгээ энэ нь л ерөнхийдөө яг энэ хөтөлбөрийн маань гол онцлог болж байгаа. Голомт банкнаас энэ хэрэгжүүлж байгаа mentorship хөтөлбөр нь болохоор зүгээр нэг сургалт биш, яг манай компани дээр ирээд, нэг зөвлөх маань ирээд, бид нарт ингээд 2 сарын хугацаанд бүх зүйлийг маань сонсоод, анализ, дүгнэлт хийгээд, тэрэн дээрээ үндэслээд бид нар стратегийг маш гоё зөв боловсруулж өгсөн байдаг байгаа. Тэгээ шинэ цагийн бизнес гэдэг бол маш том хамтрал гэдэг зүйл өөрөө шинэ цагийн бизнесийн хамгийн чухал зүйл. Group компаниуд маань хөгжихөөс гадна бидний ханган нийлүүлэгч нар, жижиг дунд үйлдвэрлэлүүд, бусад хэсгүүд маань хамтдаа хөгжиж, улсын эдийн засагт томоохон хувь нэмэр оруулах боломжтой. Яг энэ стратегийн зөвлөх үйлчилгээ аваад, менторын бас зөвлөх аваад ингэсээрээ манай компанид бол маш том өсрөл гарсан гэж үзэж байгаа. Маш олон сургалтыг үе шаттайгаар яг манай бизнестэй уялдаатайгаар авсан учраас үр дүнтэй хэрэгжээд явж байна. Байгууллагынхаа бүхий л процессыг одоо санхүүгийн үзүүлэлттэй тэ яг холбож сурсан байгаа. Өмнө нь болохоор яаж холбохоо мэддэг байсан бол энэ хөтөлбөр хэрэгжиж эхэлснээрээ хэрхэн холбох арга барилыг одоо сурч авсан байгаа.